Сэмэтхэн нэнтэй өнөөдөр хамтжигтай тавтай морилцгоо. Өнөөдөр бүгдээрээ энэ бүх мочи донат гэх болно. Надад өнөөдөр 11 төрлийн мочи донат байна. Бүгдээрээ нэг нэгээр намсч үзэхээ. Нэг сонирхолтой зүйл нь хэмбэл нэг донат нь болохоор $4.50 үнэтэй. Тэм болохоор Монгол мөнгөөр хэдийн яг сайн хэлж мэдэхгүй байна. 12, 13 мянган төгрөг хэвцээ байгаа. Нийтдээ 11 донат байгаа гэхээр бараг л 130, 140 мянган үнэтэй донатыг одоо нэг дор идэхэд байж байна. Тэгээ бүгд ямар чсан амтлаханд орцгоо. Strawberry буюу гүзэлцгэнтэй донат. Дараагийнх нь болохоор Black Sesame. Matcha буюу ногоон цай. Yuzu буюу нэг тийм лимон эдэртэй адилхан нэг тэмэрхүү жимсний төрөл. Mango. Ube, Oreo, Chocolate, Cinnamon, Coffee, хамгийн сүүлийнх нь Original буюу анхдагч гэх юм уу юу гэнтэй зөвөр л оригинал нь заяа. Би бол зөвөр нэг нэгээр нь жижигэн жижигнээр нэгдэж явна гэхгүй бол бүгдийг нэгдэх юм бол үхэх бах. Тийм болохоор ямарцсан хальт хальттэй би энэ хэдэн юм хөтөллийн юм гэдэг байхгүй юу? Гэтэ гүзэлцгнээс бүгд дээр эхлэе гэж бодож байна. Дээр юм гүзэлцгний юутай дээр юм жижиг юм үүрлэлцэн юмтай гэмүү. Энэ үүрлэлснээс нь эдээ за. Үнэхээр чихэрлэг. Миний бодлоор заяа. Эм жимстэй хамтнууд нь амар чихтэй хоох гэж найдаж байна. Энийг яг тийм жинхэнэ гүзээцэн шиг биш. Тийм хуурамч гүзээцэн мэдээд одоо тийм хуурамч амт оруулсан. Тийм амт гэж болохоор би бол энийг авахгүй. 10-4 үнэ л хөөгэ. Шоколаднаас амсыг гэж бодлоо. Сая гүзээцэн амссан юм чинь. Тэгээ шоколад нь болохоор та харж байгаа юм бол дээрээ юм үүрмэгтэй гэх юм уу? Одоо юм өглөөний цайдаг да тий. Өглөөний цайны өмгтэй. Тэ бүгд эрэ одоо хамсч үзгээ. Ой, нүцэлээтэй татах шиг амтгаж байна. Тэ дээр жоохон өглөөний цайны өмгтөөс хаад энийг танаар туршиж үзмэрэх юм бол зөөё. Зөөр нүцэлээ аваад талхан дээр нүцэлээгаа тавьж агаад дээр нэг юм өглөөний цай болоод тэгээд тавхаад яг гоё юм амтдаг байх. Би энд бол нэг 10-7 өглөө. Одоо бүгдээрээ юусэ гэдэг юм. Миний ерөнхийдөө дуртай жимснүүд гэх юм бол би нэг тийм эсвэлэн жимснүүд дуртай байхгүй юу? Нэг тийм чихэрлэг гэхээс илүүтэйгээр тэгээд юузу маань өөрөө тийм одоо юу гэндээ эсвэлэн нэг тийм гой сэргэгдмээр чимэс. Тэгээ дээр нь юу их мод дээр нь бас өглөөний цай байгаа ян зинзин өнгөтэй. Харахаа жоохон айгаад авахгүй харвасын нэг тийм амар чихрэлэг авах юм шиг надад санагдаж байна. Гүзэлтгнээс амар чихрэлтэй байлаа. Гэтэ яхав амтан гэх юм бол нэг тийм миний төсөөлжсэн шиг биш нэг тийм чихэрлэг хэрнэ цаанаа нэг тийм лимоны нэг тийм үнэр гэх юм уу яг хав амтан чихэрлэг байгаа хэрнэ нэг тийм лимон үнэрт чинь би бол энэ бүр мэдгүй арвас уурал би гүзэтгэн тэдэг үл мартчих. Би одоо энийг төрч үзмээр байна. Оригинал нь. Яг их мод оригинал нь болохоор илүү янз бүрийн нэг тийм чихэргүүтэй. Зүгээр л донотын дээр юм шоколадтай. Тэгээд дээр нь болохоор юм нунтай гэлсэн чихэртэй. Яг л байдгаар донотой. Надад таалагдсан гоё. Яг боломжийн амттай зажгүй
Гэхдээ нэг тийм хатцсан талх шиг амтагдлаа. За хатцсан жишээ нь талханы зах шиг амтагдлаа. Дээрээ жоохон чихэртэй. Тэрнээс бол нэг онц одон амт алга. Би бол энийг $4 бол авч идэхгүй. 10-4 оноо өглөө. Дараагийн миний амсч үзмээр байгаа юм гэх юм бол би мачаг амсч үзмээн. Ингээд би мачаг дуртай. Дээр мачаны үүрмөхтэй. Надаа энэ үнэхээр таалагдлаа. Бараг шоколаднаас илүү таалагдлаа. Тэгэх юм бол танаа ажихан бол мачаг ингэж авч явангуудаа дэрний юм цагаан юу байгаа зүтэй. Цагаан юм тусцсан гэх юм уу. Энэ нэг тийм волкан шиг юм шиг нэг тийм сүүн амт амтагдуулаад тэнгүүдээ цогцлон амар гоё юм заяа. Яг энэ донат мачатай тэнгүүдээ нэг волкан шиг энэ цогцол надаа үнэхээр таалагдлаа. Тэгэхээр би 10-аас 9-ийг өглөө. За, арай өнөр оногч юу? 10-аас нэг 8-10-ийг хангасан юм уу? За, дараагийн хэдмээр байгаа нэг юм бол Black Sesame. Энэ тухайн нэг тийм юу юм дээ. Sesame seed гэ байдаг да тээ. Тэртэй л юм шиг. Бүгдээрээ энэ seed-тэйгээс намж үзье. Миний бүр хазалтууд ингээм амар багтаад. Уул нь ингээд амт нь амар гой мөртлөө. Сид нь жоохон амар сонирм байна. Би жоохон энчнээс нь намсч үзтээ юм аа. Уурын нэг тийм жоохон гашуун амттай гэх юм уу. Тэгээ гой фрими нэг тийм сүүн байжсэн чигэнд нэг гашаан амт ороод ирэхээр жоохон сонирм байна. Гэнэс бол донат нөрөө гой юм байна. 10-аас 7 Арас 7 нөглэнд. Дараа нь бүгдээрээ Uber гэдэж үзье. Uber болохоор юм. Uber гэдэг нь юу гэж тайлбарлах юм бэ? Тийм. Би зөв зургийн үзэлч яг би юу гэж тайлбарлах юм сайн мэдэхгүй байна. Нэг тийм төмөс шиг нэг юм байдэ. Тийм. Дээр нь нэг юм sprinkle би энэний эдмэг байна. Би нэг юу шиг амт гэж байна. Би яг жинхэнэ Uber амт шиг үзэж үлдээ. Тэгээ энэ яг цагаан шоколад юм гэж байна заяа. Өнгө оруулсан цагаан шоколад. 10-аас яг боломжийн гоё юмтай 10-аас 5. Strawberry юу хоёрт ингээд бага оноо өгсөн шалтгаан гэх юм бол яг гоё байгаа гэсэн миний хувьд жоохон хэтэрхий чихлэг болохоор би бол нэг иймэрхүү юм нэг амар дуртай төрлийн хүн биш аахгүй юу. Тэгэхээр танд мэдээж таалагдахыг үүсэхгүй. Oreo мэдээж хана хаж байгаа юм бол дээр нь Oreo байгаа. Тэгээд шоколад юм уу юу юм те, кремтэй амч бүгд тэ үү. Тэгээд би юу н Oreo дуртай л да гэдэг. Бэлгур марын мэдээд миний ингээ гиз бүр амар одоо хэцүү болоод байгаа хгүй юу. Тэрнээсээ болоод жоохон идж байгаа нуда муухан оноо өгөх гэж мадгүй гэтээ нэг тэрийн тооцохгүйгээр бодож үзэх юм бол Oreo ямар гоё юм. Хэрэв би нэг ихэнд идсэн бол 10-аас нэг 8 оноо өгөх юм уу? Энийг идээд Mango Phoenix Statement гэна харахаар л амар чихэлгээд байгаа байхгүй юу? Гэтээ би нэг юм сонссон Mukbang гэдэг хүмүүс чинь тийм их хоол идэж чадахгүй шүү дээ мэдээж хүний гэдс чинь жоох юм чаа ходоод тийм болохоор ингээд хазаад хадлангуудаа ингээд тэргээ элитлээд дахиж хазаад тэнгүүтээ тэргээ залихгүйгээр уучлаарай. Тэргээ залихгүйгээр хадцэсгүүдээ залихгүйгээр ингээд шууд хайчдаг гэсэн. Тэгээд би тань хандлагаар тэгж чадахгүй яа гэх юм бол би амтлахаа үзүүлж болохоор гэтээ амтлаа. Үнэхээр чихэрлэг байна. Би бүр амар жоо хаацсан тхүү надаа амар чихэл байна. Яг Mango Kiss илүүтэйгээр
Инээс ч гэсэн гүзэлцэн кейсээ гүзэлцэн амтдаг байхгүй юу? Зүгээр л нэг тийм чихэр амтдаг гэсэн. Энэс ч айлхаа ер нь надад тийм манго дээр амтдагтахгүй байна. Тэгвэл нэг л чихэр. Синемэнэ гэдэгтэй. Синемэнийг монголоор юу гэдгийг мэдгүй ч гэсэн монголоор бас синемэн гэдэг байх гэж найдаж байна. Нэг юм зүгээр л ингийн тийм байдгал дээрээ ингээ синемэний үрцлүүдтэй. Би нэгэн том хазаа. Та нар нөгөө нэг Cheers гэж мэдхүү юм уртойдаг да тэ яг тэндээ айлгамтай. Гэтэ хэлбэрэн дээр болохоос нөгөө би энэ Mango гэх юм уус Mango заяо 10-2. За, cinnamon. Би өөрөө cinnamon-тай drink тиймэрхүү юм дуртайхгүй юу? 10-7. Яг гэх юм бол бусдаасаа нэг тийм амар содон гарч байгаа юм байхгүй ч гэсэн basic гэсэн мөртлөө амар гоё амттай. Энэ болохоор basic oil-тэй дээр нэг юм байхгүй. Гэтэ нэг тийм талхны захмах шиг амттай зөхгүй юу? Нэг амар юмгүй. Энэ бол гоё амттай амтдагдж байна. Ямар ч юм бүгдээрээ сүүлийнхээ амт цай. Coffee donut. Ха. Би нөгөө кофеных нь үртэй хэсгээ нь идсэн баггүй юу? Хардаа. Тэгсэн чинь. Би яг тэр кофений үрээ нэг тийм салат мэт гэж бодсон баггүй юу? Кофений амттай. Тэгсэн чинь ихнээсэ кофений үр нэм шиг байна. Гинт амар гашаамд татчихлаа. Гэтэ гоё юм. Хамгийн гоё амттай. 10-аас 9 өгөн. Хоёла. Бас таалагдсан байх гэж найж байна. Миний дуртай байснууд нь хэмээн та нар угаасаа мэдэж байгаа. Би кофе нээр дуртайсан, мача гоё байсан, Oreo, cinnamon, шоколад. Юу нэгэд миний дуртай байснууд нь гэх юм бол жимсний амттай биш. Тэгээд дандаа шоколад руу амттай. Тиймэрхүүдэд би амар дуртайсан. Жимсний амттайгууд бүр арай л амар шоколадтай, арай л амар нялан байсан. Тэгээд ямарцаа энэ бичлэг нүрээ дууслаа. Та нартай хамт донат идэж нэг бүрчлэн амтлахаа өглөө та нар таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээд энэ бичлэг таалагдсан бол лайк, subscribe дараа. Тэгээд доор та нар ямар донат нь илүү гоё харагдсанаа бичээрэй. Тэгээд дараагийн бичлэг хүртлэе. Түр баяртай.